За, бид хэд явж байгаад Клостер хот руу ирлээ. За, энэ хотод нэг гоё юм үзэх гээд ирсэн. За, энэ хотын энэ хардаа сүм нь, за, энэ хотын хамгийн том энэ сүм нь нөгөө Харри Поттер гээд киноны зураг авалт хийсэн, одоо Харри Поттерын нөгөө Хогвартс гээд, за, тэрний зураг авсан газар юм байна. Ийм гоё газар ирлээ. За, тийшээ орж бүгдөөрөө гоё үзцгээе. Бид нар сая нэг 3 4 цагийн drive хийгээд тэгээд ирлээ. Энэ бол ингээд маш гоё эртний ёстой янзын гоё газар байна. Аа, энэ ямар гоё. Энэ юунууд вэ? Аа, нөгөө хүн ирсэн хүмүүс гоё юм бичдэг юм болоо. Аа, үгүй байна. Нэг юм хөөрхөн гоё хана байна. За, энэ нөгөө нэг юу юм бэ? Манай монголоор одоо нөгөө дүүрэг юм уу? Үгүй юу лээ, хотын захиргаа гэдэг лөө. Нэг хотын энэ хотынх нь захиргааны барилга юм байна. За, энэ бас ийм гоё хуучны, нэлээн хуучны л барилга байна даа. За. За, Harry Potter кино орсон газрыг үзэж байна. За, Harry Potter-ын кино зураг авалт хийсэн сүм. Энэ хотын захиргааных нь байр нь тий, хотын захиргааных нь байр нь бас айгүй хуучных байна те. Оо, энэ ямар гоё, энэ галерей биш хөөрхөн жижигхэн зураг зурдаг. Янда янда. Янда янда. Аа, янда гэдэг юм уу? За, нөгөө алдартай мундаг сүм дээрээ ирлээ дээ. За, энэ янзын гоё сүм байна даа. За, энд танилцуулга нь байна. Вау. Энэ хэсэг үнэхээр тасархай гоё юм байна. Энэ одоо хийсэн хийцэн ямар гоё уран чамин ямар гоё юм бэ. За, тэр цаашаа бас castle байдаг юм биш үү? Цаана залгаад. Вау. Үнэхээр сүрлэг юм аа. Вау, энэ ёстой үнэхээр гоё юм байна тий. Ямар гоё юм бэ. За, миний охинд ямар байна? Гоё байна. Гоё агааз. Ёстой үнэхээр гоё юм байна тий. Миний охин Harry Potter үзлээ үү? No. Одоо миний охин Harry Potter үзэх хэрэгтэй юм байна даа тий. Automatic door, I think. Yeah, Harry Potter-ийн зураг авалт хийсэн ийм гоё юм байна. Hogwarts би ч гэсэн үзээгүй. Just be that way. Thank you. Thank you. Wow. Ямар гоё юм бэ? Вау. Ямар гоё юм бэ? Оо, ийшээ хардаа авч байна. За, ёстой үнэхээр үзэсгэлэнтэй гоё газар байна. За, энэ сүм маань 1482 онд баригдсан. баригдсан юм байна. 1482 онд. Одоо тэгэхээр хэдэн жил вэ? 6 700 жил үү? 6 700 жилийн. Тийм байх те. Нэг язгууртан хүмүүс нь суудаг. Вау. Ямар гоё юм бэ? Үнэхээр ёстой гоё үзэх ёстой нэг газрын нэг байна. 700 жилийн өмнө хүмүүс ингээл ийм юм бариад ийм юманд байж исэн гэж бодохоор ёстой мундаг байгаа биз. Hi. 700 жилийн өмнө чинь 6 700 жилийн өмнө чи одоо кран байхгүй үед тэгэл энийг барьсан байгаа юм даа. Оо, ямар гоё. За, энийг үнэхээр вау гэж хэлмээр газар байна. Тийм ээ. Хөөх, вау. Йоо, ямар энэ бол зүгээр ёстой. Үнэхээр нөгөө урлагийн бүтээл цаашаал одоо хэлэх үг алга уу. Өө, энэ дээшээ хар даа. Үнэхээр бүр хэлэх үг алга аа. Янзын гоё. 800 900 жилийн өмнө л барьж исэн гэхээр те. Тэг. За, бид хоёрын зургийг авч өгнө. Аа. Oh no, there's a family scavenger hunt, and then at the end you have to finish the letter, and then you get free stickers. Okay, I will. But you won't do that, Mommy, because you're busy. Because you're always busy with. Oh, here's a stuff. Yeah, I recording the video. Stuff from here. Oh, stop from there. Where we came in a. Оо, ямар хөөрхөн энэ ард охтууд. Хөөрхөн baby. Хөөрхөн baby гарч. Baby. She's there. Ooh. Энэ юу юм бол? Онгойд юм шиг байна те. За, энэ юм байна. Алтан бүргэд юм уу? Аа, тийш ямар гоё юм бэ? Энэ нэг хар юм ямар газар юм? Гоё юм шиг те. Энэ ямар гоё газар вэ? Энд ингээд суугаад юм уншдаг, нөгөө библийг уншдаг газар нь юм байна шүү дээ. Одоо хүртэл хүмүүс ирж ингэж библийг ингээд суугаад залбирч уншдаг ийм газар нь юм байна. Вау. Үнэхээр нэрээ хэлэх үг алга аа.. Эслээ. Come. There's a family scavenger hunt, Mommy. Okay. And then at the end you can get free stickers. Okay. Doesn't that sound delightful? Mommy, can I show you where it starts? За, энд бас ингэж хүмүүс нөгөө нэг Монголд зул өргөж байгаа юм шиг зул өргөдөг юм байна. За, энд ингээ хөөрхөн food collection хийдэг юм байна. Энд ингээд нөгөө зул сарын баяраар хоол хүнсгүй байгаа хүмүүст ингээд тарааж өгөхөөр ийм хүмүүс ингээд хандивын хоол ингээд энд тавьдаг юм байна. Can you give me your phone? We need to take a picture of something. Okay. What's that? Welcome to Family Tiding Family Shop. This is a scavenger hunt. You could get stickers. This is the fourth one, which is very near us. 8. Okay. Mommy, read it. And it's How do you make another one? Oh, cancel. Mary? Hi guys, so today we're gonna have a scavenger hunt to get the baby Jesus's old post stamp stickers that are scented with the Stone Age where baby Jesus was born? I don't know. Baby Jesus? Yeah, baby Jesus. And also, so, mommy, can I hold the camera? Can I hold the And also, there's this thing called the Good Tidings Family Trail, and it's a postcard from one of the angels from baby Jesus. It says Mary from Nazareth had the angel to visit her some months ago. The angel told Mary she would have a baby and that the baby would be called Jesus. He would be the Christ, the Lord, and the King of Jews. And did you know lots of Christmas lights, candles to remember Jesus and what he said for? Who are you like? Who are you liking it? Аа, энэс The next one's there. энээс ингээд зул өргөчихдөг юм шиг байна. Эндээсээ ингээд эхлээ асааж байгаад яадаг юм бэ? Аа, за. Энэ бас нэг улс байж ч гэсэн ингээд нэг юм зул өргөх юу байх юм те. Нэг зул өргөж байгаа юм шиг. Хоёр шигсээ өгч. За. Mommy, let's go. Come on. Okay. Harry Potter-ийн нөгөө кинон дээр нь гүйгээд байдаг нөгөө Hogwarts-ийн нь. Энэ тэгээд юу 1400 хэдэн он гэсэн мөртлөө 1302 онд энд бас 3 дугаар Хенри хаан coronation хийж нүү хаан ширээндээ сууж исэн гэд бичсэн байх юм. Тэгэхээр одоо яг аль нь юм бол оо? 1302 онд хийсэн байлуу 1200 дотор нь ингээд нөгөө бичсэн юунууд нь байлээ. За, энэ өстө үнэхээр гайхалтай юм байна. Ямар ч гоё том юм. Үнэхээр гоё юм байна. Үнэхээр гайхамшиг байна. За, энэ гадаа нь шүү дээ. Вау, энэ ардаа эндээсээ бүр ямар гоё харагддаг юм бэ? Эндээс бүр янзтай харагдав. Энэ бол үнэхээр тасархай юм. Вау. Бид гоё сүмээ үзчихэд гараад ирлээ. За, сүм өстэй янз юм байлаа те ээж. Yes. Яа. Оо, энэ ямар гоё, энэ ярьдаа нөгөө юм оёдог, нөгөө утас зардаг дэлгүүр юм нэхдэг утасны. За, өстой яг нөгөө Английн яг бороотой бүрхэг яг нөгөө юу байна даа. Тэгнэ миний охин. Яг үнэн төрх цаг агаарын үнэн төрх <laughs> Англи улсын. За, ингээд бид хэд сайхан аялж байна. Гоё гоё юмнууд үзээд явж байна. Did Jesus ever had a kid? Shall I get hand down, you come and get. За, бид хэд өдрийн хоолндоо маркетээр болоод Yes, the Grinch. Okay. За. За тэгээд бөөнөрөө маркет гэхээр боллоо. Аавын цай. Аа. Жогийн цай. За. Туслангийн цай. Сэлэнгийн цай. Сэлэнгийн цай байхгүй хаа. Энэ ихэд байна. Мами чиний байж. Okay. За, сайхан хооллоорой. За, сайхан хооллоорой. Сэлэнгийнх нь юм уу? За, бид хэд хоёр дахь хотдоо ирсэн. Токио гээд гоё далайн эргийн хотод ирсэн. За, эмээ өвөө замдаа ядарв уу, гайгүй юу? Ядраагүй. За, дэжгүй юу. Ёстой бороотой гоё байлаа тий. Сэлэн. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу монголчуудаа гэж байна. За. Гадаа бороотой байна. За, одоо бид хэдийшээ гарнаа. Гараад гоё оройны зугаалга хийнэ. Хүүхдүүдэд тоглуулна. За, хүслээ. Are you tired? Nah, I just slept for 3 hours. Oh, really? Yeah. That's good. За. За, өө эмээ. За, хэдүүлээ ингэсгээ гаръя даа. За, бид хэд болохоор ийм family room-д орсон. За, ингээд энүүгээрээ ингээд дамжчихдаг. Hello. Hi. За, ингээд family room-д орсон байна. За, одоо гарч хүүхдүүдэд тоглуулаад хотоор жоохон зугаалаад, за тэгээд орж ирж эртхэн унтаад, за тэгээд маргааш өглөө эрт гарнаа. За, тэгээ маргаашийн аялал ер нь нэлээд бас шахуу аялал байгаа. За, тэгчээд Лондон руу гэр лүүгээ явна даа. За, бид хэд Torbay гээд хотдоо ирсэн. За, тэгээд ороод юмнуудаа тавьчаад одоо ингээ гараад явж байна. Энэ айгуу гоё юм далайн эргийн юм боомт хот байгаа. Өнөөдөр орой нэг жоохон салхитай байна. За, тэрнээс биш энэ их гоё хот байгаа. Hello. Hello. Hi. Hello. Hello. За, энэ ингээд далайн эргийн боомт хот одоо энэ хардаа ийм гоё битүү завинуудтай ерөөсөө ингээд Ямар нэртэй хот гэдэг вэ? Энэ Torbay гэдэг хот. Torquay газрын. Torbay гэдэг далайн эргийн айгүй гоё хот байгаа. Тэгээ өнөөдөр энэ хавь аймар салхитай байгаа гэсэн үнэн юм байна л даа. Өнөөдөр бид нар нөгөө Tintagel Castle явах гэсэн чинь аймар хүчтэй салхитай болохоор байхгүй байх гэсэн. Үгүй. Одоо эндээс ийшээ юу баруун зүг рүү байхгүй юу? Тэгэхээр энэ хавиар нэлээд салхитай байна гэсэн. Тийм л юм байна л даа. Тэгэхээр баруун хойд хэсэг рүүгээ нэлээд салхитай болоод ирчих юм байна л даа. За, Лондоноос гараад хэд дэх хот билээ? Лондонгоос гараад дөрөв дэх хот. За, ингээд Аялж явна. оройн зугаалга. Нээрээ нэг хүйтэн биш мөртлөө салхитай байна тий. Тийм байна. We go to Perth. Where I think. What is that? Энэ нөгөө юу гэдэг билээ? Арвалч. За. Энэ айгуу гоё паб байсан. Би тэд энд орж хоол идсэн өмнө ирэхдээ. За, ингээл нөгөө баахан усан завинууд зогсоол. За, ингээл ёстой битүү завинууд зогсоол байна даа. Энүүгээр ингээ уулан дээрээ гоё гоё байшин барилгуудтай. За, одоо өглөө босохоор бүр гоё болноо. За, энэ Harvester гээд гоё pub lounge билээ. Town Dock гээд одоо ингээд хардаа ээж уулан дээгүүрээ ингээд ерөөсөө битүү гоё юунуудтай байшингуудтай байгаад ингээл тэр чигээрээ битүү юу юм билээ. Завины зогсоол юм докуудтай. Айгүй гоё хотоо. Өглөө гоё гэгээ орохоор дахиад гоё бичлэг хийнэ. Hello. За, бид хэд нэг хөөрхөн хүүхдийн тоглоом дээр очисон чинь өнөөдөр хаачжээ. За, тэгээд одоо хотоор зугаалга хийж байна. За, энэ хотоор зугаалга хийгээд явцгааж байна. Гоё Christmas-ийн уур амьсгал орсон гоё гоё юмнууд чимэглэчихсэн гоё ах шиг байна. За, өвөө эмээ хоёрт бас таалагдчих шиг байна. Гоё гоё юм байна л гэж. За, тэгээ энүүгээр ингээд гоё гоё оройны гэрэл нь асаад бас их гоё харагдаж байна. Энэ уул нь их гоё хотоо. Өглөө босоод харах юм бол бүр яг мэдрэнэ. Их гоё хот байгаа. За, явах уу? Ядарсан уу миний охин? За, явъя. Let's go. Yay. За, энэ хотод бид нар нөгөө 100 ирсэн том өвөө эмээтэйгээ цуг 100 ирсэн. Тэгээд айгүй таалагдсан, айгүй гоё хот байсан. Тэгээд одоо өвөл нь бас ингээд ирсэн байна. За, ер нь ингээд Английн яг баруун урд булан руу гэсэн үг. Тийм газар ингээд ирсэн байна. За. За, өнөөдөр манай дүүгийн маань бас төрсөн өдөр болж байгаа. Хэдэн нас хүрч байлээ? Нас муу асуу гэж байгаа. За, өнөөдөр ингээд 30 нас хүрч ингээд зэрэгцэж ирлээ гэж байгаа шээ. Тийм шүү дээ. Яана гинэ авч. За. Жоохон сэрүүхэн байна. Гэхдээ ёстой гоё байна. Гэхдээ нөгөө салхитай болохоос аймар дараа хүйтэн бол байхгүй байна те. Гайгүй байна те. Жүжиг саяхан намайг 15 явахад гарч ирсэн шүү дээ. Одоо надаас За, тэгээд. Тэгээд өнөөдөр энүүгээр жоохон алхаж байгаад гоё гоё юм байвал үзчихэд. За тэгээд эртхэн амарцгаана даа. Английн ийм юунууд нь их гоё юм. Пабнууд ер нь айгүй гоё. Ийм пабанд айгүй дуртай. За, Offshore гэдэг нэртэй паб байна даа. За, энэ дээр болохоор бас нэг гоё юу байгаа юм байна. Отто гэд. За, энэ дээшээ орох юм. Can we order food in our hotel? Yeah, we can. Can we order food in our hotel? Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, сайхан амарсан уу? Өглөө сайхан амарсан уу? За, эмээ дарлаа үзэж гин үү? За, бүгдөөрөө бууж өглөөнийхөө цайг ууцгаая. За, эндээс гоё харагдаж байна. За, тийшээ шууд задгай далай. За, ингээд гоё. Энэ хот айгүй гоё юу байгааз ийм уулан дээр айгүй их барилгануудтай. Юмнууд нь уулан дээр айгүй их байдаг ийм гоё хот байгаа. Толгой байна тий. Тийм байна. Нэг толгой дээр дүүрэн. Тэгэхээр одсон хот болгонд ерөөсөө нэг их чимээ аниргүй тий. Айгүй гоё тайван байгааз. Тий. Машин дэргэнч тэр нэг аймаар холхисон юм байхгүй нэг л юм тайван газар. Их тайван байна. Гоё. Нэр энэ уулан дээр барьсан. Аа. Уулынхаа яг орой дээр нөгөө машин яваал байгаа юм. Дэд бүтэц их сайтай л даа Англи улс. Зам айгүй сайтай. Гоё юу чи. Далай. Тийм ингээд задгай далай одоо гарч гоё. Задгай далай харъя. Тийм. Шөнө харахад бас гоё л байлээ дээ. Шөнө харахад бас гоё байсан. За, өглөөнийхөө цайг ууцгаая даа. Өглөөнийхөө цайг ууцгаачаад хоёр охиноо тоглуулчаад за тэгээд энэ Torbay-гээр жоохон аялж байгаад тэгээ дараагийнхаа хот руу яваад тэгээ өнөөдөр оройдоо бүгдөөрөө Лондон руугаа гэрийн зүг гидэн годон гэрээс гараад хэд хонов? 3 хонов уу? За, гэрээс гараад Лондоноос гараад 3 хоноглоо. За, 3 шөнө 4 өдөр зугаалсан эмээ өвөө хоёр явж байна. Цоглог явж байна. Цоглог явж байна. Болсон юм уу? За, жоохон намд юу болчих, ширээ олчих. Би тэд бараг ийшээ суух байхаа. Үгүй тэр хавь руу. Ааха. За, за. Гүнчхэ. За, өглөөнийхөө цайг ууцгаачаад гарцгаая. За, өглөөний цай English breakfast. Энэ хардаа том Nutella. Харин тийм. За. За, аав ээж хоёр одоо англи өглөөний цайнд их дуртай болж байгаа тий. Англи өглөөний цайнд их дуртай болоод ирсэн. Энэ яг уух юм авсан юм уу? За би бол авсан. Жүүс юм яг жүүс авч. Сүү авахгүй юм. Нөгөө хүмүүс ороод ирсэн байна. Нөгөө хүмүүс чинь ороод ирсэн юм. За, бид хэд өглөө босчоод цайгаа уугаад тийм байна яг. Одоо гарч ийн. Ээж тэр ард 10 цаг болоод цаг дуугарч байна. За, ингээд өнөөдрийн аялал эхэллээ. Би тэд өнөөдөр одоо энэ хотоороо жоохон аялж байгаад за тэгээд одоо хүүхдүүдэд тоглуулчаад тэгээд Cotswold явнаа. Өөр гоё хот руу явна. За, энэ хавиар өчигдөр бид тэд орой ирсэн болохоор ээж аав хоёртоо яг энэ нөгөө нэг усан онгоцны зогсоолуудыг яг гоё харуулж чадаагүй. Тэгээд одоо энд гоё усан онгоцны зогсоолуудаа үзнэ. Жоохон салхитай байна тий. Дэлгүүр байна. Энэ Юу шуун байж. тий гоё хөөрхөн шувуу байна. Зөндөө олон гоё гоё юмнууд байна тий. Ой, тэр ямар хөөрхөн энэ ардаа ээж тэр өглөөний цайны сетнүүд нь шүү дээ. Тийм байна. Өө, энэ өөр өөр Хөөрхөн тий. Ямар хөөрхөн. Тийм байна. За, энэ аюу гоё далайн эргийн их гоё хот байгаа даа. Би тэгээд энийг 100 ирж үзсэн. Хэвээ аюу гоё таалагдаад. Вау, энэ ардаа ямар гоё юм. Mommy, there's a snowman. Тийм байна. Энэ ардаа ээж гар орлолын дэлгүүрээ орж үзэх үү? Аав. Нааш энд нэг хөөрхөн гоё дэлгүүр байна. Би донат. За тэг. Тийм байна. Энэ арьсаар хийсэн гоё гар орлолын дэлгүүр байна. Хөөх, шууд орж ирэнгүүт арьс үнэртэж шүү дээ. Аав чи энэ зүг үзэхгүй та. Аа, урьж байна. За, ийм гоё гоё арьсан цүнх түлхүүрийн аваасаар юу юм? Зөндөө гоё юм байдаг юм байна. Өө, энэ эднэр ямар хөөрхөн ээж энэ ярьдаа. Энэ хөөрхөн зоос хадгалдаг ийм хөөрхөн хөөрхөн савнууд байна. Өө, энэ ямар хөөрхөн энэ хардаа сам. Саман дээр бас ингээд нэрнүүдийг нь бичээд өгдөг юм байна. За, энд нар ингээд гоё гоё хөөрхөн хөөрхөн юмнууд байдаг юм байна. Энэ нөгөө нэг тийм байна. Яг гар орлолын өөрсдөө хийдэг юм. Энэ ямар хөөрхөн хонь вэ? Өөрсдөө хийж болохоор. Тэгээ өөрсдөө хийдэг болохоор ийм handmade Эдгээр хараа ийм юу байдаг юм байна. Цэвэр арьсан цүнхнүүд арьсан цүнхнүүд байдаг ийм дэлгүүр байна. За, энэгээр энэ ингээд салфеткны сав байна. За, энүүгээр энэ ямар хөөрхөн энэ харандаа юм байх доо. Тийм биш, энэ харандаа юм. Хөөрхөн юм байна. За, энүүгээр ийм хөөрхөн. Оо, энэ ямар хөөрхөн Tooth Fairy-ний сав гэж штэ нөгөө нэг хүүхдүүд шүдэн унахаар энэ дотор хийгээд шүдний дагинд шүдээ өгдөг ийм савнууд байна. За, бид гурав сая шопинг хийгээд нөгөө хүүхдүүдээ тоглоом руу оруулсан. Шопинг хийгээд явж байна. Зөндөө баахан л гоё гоё юмнууд авлаа. За, аав тэгээд ачаа өргөчөөр явж байна даа. Энэ ардаа моднууд нь гоё гоё тийм нэг далайн орны дал мод шиг. За, ингээл гоё шопинг хийгээл гоё гоё газрууд үзээл явж байна даа. Энэ үнэхээр аймар салхитай байгаа юм байна. Манай хоёр тоглож өгч байна. За, хожиж гин үү? Аймар. 31 хожсон уу? Look at that. Oh wow. Вау, ямар За, манай хоёр мах хожсон уу? За, ингээд тоглож байна даа. За, ингээд тийм задгай далай. Одоо ингээл ерөөсөө задгай далай штэ. Зөндөө усан онгоцнууд тэрүүгээр явж гин. За. Үу эмээ задгай далайгаар аялж гин да. За, ийшээ ингээд усан онгоцны зогсоол докууд байна. Тийм, энүүгээр дүүрэн байсан. Одоо ингээ өглөө болонгуут гараа авцгаачихсан юм шиг байна. Хоёулаа тийш орсон байх. Айгүй их. Аа, за манай эмээ нүднийхээ шилээ солино гинэ. Одоо юу л вэ, завь л байна даа. За. За, гурвуулаа тийшээ гаръя. Тэр гүүр лүү гаръя. За, манай эдийн тэнд хүүхдийн тоглоомын юм тоглож байгаа. Англи улс ч тэгээд ёстой. Одоо зөндөө удаж байгаа хэрнээ л яваад яваад зөндөө олон хотуудаар яваад яваад байгаа мөртлөө явж үзээгүй хот, явж үзээгүй газар зөндөө л байгаад байгаа юм даа. Яа, хүүхдүүд дээр орж тоглолаа. Бөөн. Ямар юм уу? Тийм ээ. Агаа тийм ээ. How about yours? Nice. Yeah. Oh, wow. Okay. За одоо сүүлийн цаг авах гэж байна. How do you do it? Let me do it. What happened? You need to put Нүү. Uh-huh. Энд сэлэх юм уу? За, бид хэд явж байгаа spot дээр ирлээ. Bibury гэдэг энэ аюу гоё юм Cotswold-д байдаг юм тосгон. За, энэ яадаг тосгон бэ гэхээр энэ ингээд 800-аад онд одоо баригдаж байсан эхлэлтэй. Тэгээд мянгаад юу лээ? А тийм, 10 дугаар зууны үед энэ тосгонд ингээд нөгөө нэг ноосны болон ийм усан термүүд байгуулагдаад, за тэгээд зөндөө олон хүмүүс бас ирж суурьшиж байсан. Ер нь 8 дугаар зуунаас эхлэлтэй ийм одоо Английн бас аягүй эртний маш гоё ийм тосгон байдаг юм байна. Тэгээд энэ ерөөсөө ийм үлгэрийн юм шиг ийм гоё тосгон гээд. Английн бас аялал жуулчлалын нэг хамгийн том бас татдаг, одоо аялал жуулчдыг татдаг нэг ийм spot байдаг юм байна. За, одоо хэдүүлээ гоё энүүгээр ингээд зугаална даа. За, манай хэд ингээд зураг авалт. За, ийшээ ёстой үнэхээр гоё үзэсгэлэнтэй юм аа. За, ийшээ явъя. Өө, тийшээ ямар гоё юм бэ. Ven, Mar, ven, tómate. Yes. Оо, энэ нөгөө нэг дээр үеийн жижигхэн байшингууд нь байна даа. Чулуун. За, энэ бас аймар эртний дээр үеийн л гүүр юм шиг байна даа. Энэ бас нэлээн дээр үеийн гүүр юм шиг байна даа, тий. Энэ ёстой бас аягүй олон жилийн өмнөх. За, энэ ерөөсөө ёстой яг дээр үеийн нэг аягүй гоё ийм юу юм байна. Sorry. За. Аа, харин тийм байна миний охин. Энэ ингээ хус руугаа буудаг юм л даа. За, энэ нөгөө ёстой нөгөө аягүй олон нөгөө посткартууд дээр байдаг зурагнууд авдаг газар чинь л байна даа. За, одоо энэ яг нөгөө жинхэнэ 800-аад оны 8 дугаар зууны 8 дугаар зуун гэдэг чинь юу лээ? 8 дугаар зууны үед баригдаж байсан нөгөө байшингууд чинь одоо яг энэ юм байна даа. За, энэ ингээд энүүгээр юм чулуун хантай, чулуун хашаатай. За. Энэ байшингууд нь байна даа. Чулуугаар барьсан нөгөө гоё мундаг байшингууд чинь энэ байна даа. Та одоо ингээл мянга хэдэн зуун жилийн өмнө барьсан гэхээр аймар агааз. Тийм байна. Дээвэр нь дандаа хавтгай чулуу юм. Art and Crafts гэж штэ. Мэслээ. За, энд ийм оо энэ гол нь ямар гоё тунгалаг юм те. Жижигхэн гол нь. Оо. Ямар гоё тунгалаг. Нохой байна. Оо, тийм биш нохой биш те. Би чамд нохой зөөх гэдээсэн. Харин тий. Мм. I wish you had a Nice. robot. За, энэ ёстой янзын гоё юм аа. Оо, одоо эндээс харахаар ёстой гоё харагддаг юм. Түрүү энүүгээр орж ирэх байсан ба. Тий. Сэлмээр байгаа юм уу? За, манай охин ийшээ орж сэлмээр байна л гэж байна. За, энэ ёстой жинхнээсээ дээр үеийн ёстой янзын гоё юм аа. Бүр энэ чулуу нь ингээд элэгдээд аягүй бүр ингээ хуучирсан. Тэгэхээр гоё юм байна. За, ингээд ийшээ. Энэ дээврийг хадаж ингээд Харин тэ харсан. Дээвэр нь ёстой дан чулуу илээ нөгөө ийм чулуунууд юм уу? Одоо энийг энэ тэгээд одоо бүр ингээд нөгөө юу яагаад бороо морооны усанд нөгөө дэвтээд, элэгдээд бүр ингээд яг юу шиг болчихсон тий. Нөгөө юу өвлөөд тавьсан. Тийм, өвлөөд тавьсан юм шиг болчихсон юм тий. Автангууд Автангуут шиг болчихсон юм байна тий. За, ямар байна ээж? Янз. Ёстой үзэсгэлэнтэй газар гэж Энд жилд ёстой хэдэн сая жуулчид ирдэг гээд байсан. Тэгээ саяны тэр гүүрэн дээр бас аягүй хүмүүс ирж зураг авахуулдаг. Энд юу яадаг энэ Английн бэлэг тэмдэг одоо болсон юм нөгөө нэг пост карт одоо нөгөө юу нөгөө нэг мэндчилгээний ийм автографны тийм юун дээр энэний зураг маш их гардаг гэнэ. Тэгээ саяны яг ирсэн тэр байшингуудын энэ зураг бол одоо тэр автографн дээр гардаг юуны зурагнуудаа гэж байна. За, ийшээ бас их гоё юм байна. Саяны энэ байшингууд чинь л яг нөгөө нэг 800 800 үгүй 8 дугаар зууны үед яг баригдсан байшингууд нь гэж байна. За, эднэр болохоор ингээд одоо 12 дугаар зуун мууны үеэс баригдсан байшингууд нь юм байна. Тэгээ яг энийг энэ дээр нь болохоор ингээ хүмүүс аягүй их ирж энэ 8 дугаар зууны үед баригдсан хамгийн дээр үед баригдсан байшин гэж ирж үздэг юм байна. Ийш За, тэгээ явсан. Нэг хөөрхөн сувенирний гоё дэлгүүр байна. За, ийшээ орж үзье. Өө, энэ аяга таваг. Энэ дандаа бас нөгөө гар урлал юм шиг байна даа. Handmade. Юм шүү. Энэ хундаг байна чи ингээд. Аль? Энэ. Ийм л юм шиг байна. За, ёстой ямар гоё гоё юмнуудтай дэлгүүр вэ. За, энд кофе байна. За, гоё кофе авч ууя. За, энд ёстой энэ ямар гоё дэлгүүр вэ те? Ёстой гоё юм байна. Оо, ийм гоё мод байна. Тийм ийм газрууд чинь ёстой гоё гоё. It's lovely. Right, my darling, it's 5. I think I'm gonna text my girlfriend. За. Ёстой хөөрхөн ямар гоё дэлгүүр вэ. Information on the artist as well. За, энэ ёстой гар орлолын гоё гоё юмнууд зөндөө байдаг юм байна даа. Энэ ардаа нөгөө савангууд өөрсдийнх нь хийдэг. Энэ Яманы сүүтэй саван гэнэ. Яманы сүү зөгийн балтай саван гэнэ. За, энэ ёстой гоё гоё юмнууд зөндөө байна даа. Энэ нартай ээж гоё савангууд байна. Наад саван чинь Яманы сүү зөгийн балтай саван гэнэ. Өө, энэ ардаа энэ ардаа саяны нөгөө байшингуудын зураг энэ. Yeah, I know. She's very talented. I've got a couple of these, her bud vases. Гоё юм байна. And she's such a good calligrapher. I mean, she started out as an artist. Аль? Тийм байх аа эндхийнх нь нөгөө нэг брэнд Тийм наадлах нь. нэрийн Тэр ус байна. За, тэгээд нэрийн гоё нөгөө юунууд нь юм байна. Эднэр ингээ зөгийн бал янз бүрийн хөөх хөөх юм. Ямар гоё юм те тий. Бид хэдэн? 35. Тийм гоё. Тийм байна. Эднэр нь гоё өлгөдөг. Энэ гоё сармис байна. Сармисаас гадна энэ их гоё юм байна. Чи хараа. Энэ бүр яг улаан чинжүү шиг. Тийм байна. Өөр. Oh, you know them really well. Жижиг сүмнэр бид Shower gel-нүүд байна. Юуны сав бэ? Чи нөгөө сүүний сав байх аа. 335 гэж байгаа юм. Тийм ээ 335. Ямар аймар үнэтэй юм те. За. Энүүгээр ийм гоё юмнууд байна. All right, my darling. Thank you very much. Would you like a bag, my darling? Юу гэж байгаа видео. Absolutely. So that's 10.19 altogether, my lovely. Thank you. Yes. Тийм байна. Эндхийн юу нь хулгана юм байна. More bags, bags everywhere. That's yeah, absolutely. I'll just go back and take it off. Галбааны алчуур. Тэр гоё That's 9.99. За, энэ бас чулуун. Англи улс ерөөсөө чулууны баялаг бол маш их байсан юм. Энэ тэндгүй чулуу гараад юм хийдэг байсан. Бид 3 өдөр явхад ерөөсөө гурванд нь дан энд тиймэрхүү чулуу. Тийм, дандаа чулуу аваад. Чулуугаар систем байгуулсан юм тийм Тийм ээ. Энэ одоо тэгэхээр аягүй олон Эйгээ чулуу. Тийм, ёстой үнэхээр гоё. 8 дугаар зуун. 8 дугаар зуун гэдэг чинь 800 800-аас 900 он гэсэн үг үстэй. За, ямар ч байсан л нэг тэр хооронд л байгаа ах. За, үнэхээр гоё юм аа. За, тэгээ цаатлаараа цаат руу гарч. Энд ёстой энийг үзэх гэж аягүй хүн ирдэг гэсэн тийм юм байна. Тэ? Жилд хэдэн сая жуулчин ирж зөвхөн одоо энэ одоо хуучны энэ. Байшин гүйцэтгэж ирдэг гэсэн. Яг тийм л юм байна. За, ингээд үнэхээр үзэсгэлэнтэй ийм газар байдаг юм байна. За, тэндээс бас нэг үзэсгэлэнтэй хүн ирж байна. Mommy, we found a goose. A duck. Goose? Yeah, a duck. За. They were finding food for their babies. Үнэхээр гоё юм аа энэ. Хараад ямар гоё юм бэ? Sorry. Sorry. За, энэ дээр үеийн нэг хөөрхөн шимэж байна бас. За, тэгээд энэ ингээл нөгөө гоё юу яагаад гал түлээд гоё ингээ утаа гараал айгу гоё идэм юм билээ. За, энд манайхан зураг авалт. Зураг авалт болж байна. Том болохоор үзээд би багадаа очиж байсан юм байна. Тэгээд том болсоор ахиад үзэргээ тий. Харин тийм. Юусоо чулуугаар. Чулуугаар ёстой үнэхээр их юм хийсэн байгаа. За, тэгээ тийш авчи. Paddington баавгай. Thanks, Okay. За, энд ч нэг хөөрхөн дэлгүүр бас байдаг юм байна. За, гадаа аягүй гоё бороо орчлоо. За, Christmas болох гээд Christmas-ийн гоё юмнууд зөндөө байна даа. За, энэ Cotswold энд ингээ мод түлж байна. Аягүй гоё бороо орж байна. So you please gonna move over here, I think you said. Yeah.